та одоо наа ярих мэрхэ болооч тий. Ядаргаатай дандаа л уух юм. Оо? Чи миний ууж идэхийг заадаг хин бэ? Би чамаар ууж идэхээ заалах уу? Ээдээ. Болохоор нь гаргаад идэрээ заа юу. Чинь хичээл дээр явлаа. Чи аав эцэг ирэх юм. Аав орой ажил дээр хонгос. Банда, усаа өдрөө. Юу хитээ жоохон шартчих. Ахын дуу усыг эдрээ. Хамгаа даагтгүй. Йоо, жоо хут цаавчд. Дуу нэ им угаад. Яачав? Одоод өгдөө дүү. Манад үчиг. Хунтгатайгаар хааж хунтгатайгаа явна штэ. Багш нэг үлч. Загш. За. Оо, болчих юм. Би зоож орохч юм. Үгүй юм та. Нэт онти онти гэх юм. Найз нь явж явж хан дээр анц удаа ирж байхад анц нь ойлтой. Угнаа. Угнаа архич оомааргүй л агамаа. Угнаа архич амьдралын садаа. Үр үг тань ижилтэйгаа угн айтал баймаар байгаа ахгүй юу? Ивч өрөө салбахгүй. Архич яаж чаях юм? Бодо амьдралаа бодвол хачмаал байх. Йоо. Дөрмөг. Йоо. Эхнэрээ яаж архинаас гаргая даа байц. Архины имчилгээнд явуулждаг юм уу? Явуулахар бас бүөл мөнгө болох байх та. Ядчихт мөрөөр уучихгүй. Хитэн хүүхдүүдтэй зов байгаа ч юм. Үгүй юм. Горхооны. Тон тохныхоо сургалтын төлбөрийг тарчгуулж. Энжил. Том ажлын алт гарлаа л гэсэн хүүдээ. Хаяа хаяа том хүн маань их бодогддог юм. Яаж хөхөн явдгийн бол тоо. Thank you.
Хүний барлаг болох гэж үеийнхэн мань хичээл ном гээд миний энэ байж байгааг энэ айлаас цалинга авааг бараг 6 сар боллоо. Мөнгө өгөхгүй байхт. Өөрийнхөө өглөөний амралтын ялцгийг тэгээд өнөөдрийн амралтын багийн болтон 102 сте эхэлчихэв. Өчигдөр өрөөний ерсэ мэдээллийн талаар эрүүл мэндийн төвөөс танилцуулж байна. За өчигдөр орой 21 цагийн үед эрүүл мэндийн төвдөр одоо бага насны хүүхд тосгосон байдлаар ирж эмчилүүлээд одоо эмчилгээ үйл ажиллагаа явагдаж байна. Дуудлага эхлээд танаас ирсэн. Цагдаа дээр мэдээлэл ирсэн. Дуудлага сумын иргэдээс одоо тодорхой нэр бүхий иргэнээс дуулах ирээд багнасны хүүхдэд осгосон байдалтай байжсэн. Тэгээд анх хэлсэн зүйлээс. Энэ айлын хүүхдүүд бол бас эрсдэлт нөхцөлтэй хүүхдүүд гэж яддаг. Ээж нь бол одоо тогтмол архи бодог архины хамааралтай. Баа ээжтэй бол уулзсан. Хэдүүдээ нэлээд ярьслаа шүү дээ. Тэгэхээр ийм юм шийдэл хэдүүд өөрөө. За нэгдүгээрт ээжийг нь ажлын байртаа болгож байгаа тийм ээ. Тийм ээ. Ажлын байртаа болгож байгаа. Ээж нь ажлын байртаа болж чамд бас ажиллах хэрэгтэй бол багс наад толонтой болоод байгаа тэр юм болж байна. За хоёрдугаар тэр нийгмийн ажлын гарч байгаа санал том ахыг нь тэр мэд цогт өдөрлийн төвд сурах асуудал дээр ахаа. Энэ залуу мэрэгчтэй болох хэрэгтэй тийм мэрэгчтэй босролт өөрөө сааш дөрөнгө авах боломжтой болж байна. Ахаа. За мөн нийгмийн ажлын зүгээс энэ тэр охны сургуулийн хичээлийн асуудал дээр анхаарах юм. Эрүүл мэндийн төв бас энэ дээр бас хяналт авч байгаа шүү дээ, тийм ээ. Ингээд бүгдөө гэр бүлийнх нь одоо хөгжлийн асуудал дээр цогцоор нь асуудал хандаж ажиллая. Тэгээ өнөөдрийн хөлтөө наа өндөглөё. За. Миний босоо хамтга ойтаа. Аа нэргөөдгий.